За би Анука байна. Би хоёрхан настай. Би чамайг шүлэг уншиж өгье. Номун цэцэг чамайг загвар талаас түгээд савын үлдсэн хүүхдээ сабан бов хүүхэн нүгэ угая. Харахгүй штэ Анука. Ингээд зогсож байгаа юм шиг. Хингээ ханаас яны өндөр сайхан нүгүнүүд хаа зүгийн зэмээ болон ам зүгийн хүмүүнүүн Айн хөвчийн уулууд. Айн хөвчийн уулн би. За уучлаарай. Айн хөвчийн өвөрнүүд минэн шаган миний өндөр их хай зүгийн мандлай болсон. Энэ маха хараанур энэ бол миний төрсөн өдөр. Монголын сайхан агаан цэцэг. Эзэн болохгүй. За баярлалаа миний охин. Баяртай найзуудаа гэж. Баяртай найзуудаа..